боловсрол шинжилгээ ухааны яамнаас 8 дугаар сарын 1-ээс хойш за аль болох цаг үеийн асуудлуудаар тогтмол мэдээлэл өгөхийг хичээж байгаа. Тэгэхээр сургуулийн өмнөх боловсрол, ерөнхий боловсрол, мэргэжлийн боловсрол, дээд боловсрол гэд бид нар хичээлийн шинэ жилийн өмнө боловсролын бүх төвшний байгууллагуудтай холбоотой мэдээлэл статистикуудыг та бүхэнд хүргэжсэн. Тэгэхээр 9 дугаар сар гарснаас хойш бол бид анхныхаа хэвлэлийн бахурлыг зохион байгуулж байна. Тэгэхээр энэ удаагийн хэвлэлийн бахурлын сэдэв бол боловсролын салбарт ажиллаж байгаа багш нарын боловсролын бичиг баримтад хийсэн ажлын хэсгийн шалгалтын үр дүнгийн талаар та бүхэнд мэдээлье гэж ингэж бодож байна. За сүүлийн амралтын өдрүүдэд буюу Бямб ням гарагт бас энэ талаарх зөрүүтэй мэдээллүүд нэлээд сошиал орчинд болоод хэвлэл мэдээллийн байгууллагуудаар явсан. Тэгэхээр энэ бүх асуултуудад өнөөдрийн хэвлэлийн бахурлын үеэр хариулдаг болно. Тэгэхээр өнөөдрийн хэвлэлийн бахурлд оролцож байгаа хүмүүсийг та бүхэнд танилцуулъя. Боловсрол шинжилгээ ухааны сайдын хамглан эхний мэдээллийг хийнэ. За мөн энэ ажлыг зохион байгуулахад хамтран ажилласан мэргэжлийн хяналтын ерөнхий газрыг төлөөлж тус газрын дарга ноён Баасан дөрж ирсэн байгаа. За боловсрол шинжилгээ ухааны яамнаас сайдын ахлах зөвлөх Бат Гэрэл, боловсрол шинжилгээ ухааны яамны мэргэжлийн болоод дээд боловсролын газрын дарга Тамир, хяналт шинжилгээ үнэлгээ дотоод аудитын газрын дарга энх хамгаалнаар өнөөдрийн хэвлэлийн бахурлд оролцож та бүхний сонирхсан асуултанд хариулах болно. Ингээд сургууль буюу ерөнхий боловсролын сургуулийн өмнөх боловсролын байгууллагын багш удирдах ажилтны боловсролын баримт бичигт хийсэн шалгалтын үр дүнг эхлээд та бүхэнд танилцуулъя. За та бүгдийнхээ өнөөдрийн амар амгалан альтхан мэдчилж байна. За ингээ өнөөдөр сургууль цэцэрлэг багш удирдах ажилтны боловсролын баримт бичигт хийсэн хяналт шалгалтын ажлын хэсгийн тайланг бас би та бүхэнд танилцуулъя гэж бодож байна. Манай улсын мэргэжлийн хяналтын газрын дараа Баасан дорж дараа бас үлдсэж ирсэн байгаа. Тэгэхээр та бүхэн бүгдээрээ санаж байгаа. Өнгөрсөн 1 сард Арангаан аймагт цэцэрлэгийн нэг багш хүүхэд зодож гэмтэж энээс үүдэж энэ багш өөрөө хуурамч дипломтой багш байсан байна. Энэ цэцэрлэгийн удирдлагууд нь бас хуурамч дипломтой байсан байна гэдэг нийгмээс ийм шүүмжил ирсэн учраас энэний дагуу бас иргэдээс маш их олон ер нь боловсролын байгууллагад энэ хуурамч буюу дипломын зөрчилтэй багш нар байгаа юм биш үстэй. Энэ олон байгаа юм байна гэсэн ийм олон иргэдээс ийм гомдлууд ирсэн. 11-11-ээр ч гэм гомдлууд ирсэн. Миний нэр дээр ч гэсэн маш олон ийм өргөдлүүд бүр баримтуудтай ийм ирсэн учраас бол ер нь энийг нэг зэгцэлж шалгах хэрэгтэй юм байна гэдэг зорилгыг агуулж за улсын мэргэжлийн хяналтын газартай хамтраад манай мэдээлэл хяналт мониторингийн газрынхан 3 сараас эхлээд 6 сарын турш энэ шалгалтыг хийлээ. Бүхэлд нь 6 сарын турш. За энэ шалгалтыг хийхэд бол бас анханасаа энэ шалгалтын үйл ажиллагааг зогсоох. За энэ шалгалтын ажлын хэсэгт ажиллаж байгаа хүмүүсүүдийг дарамтлах. За яг манай яам дээр тусгаалсан өрөөнд ажиллаж байсан энэ ажлын хэсгийн компьютерийн карт нь 2 удаа алдагдсан. За мөн хуурамч диплом 400 гаруй хуурамч байж магадгүй гэсэн дипломын зөрчилтөө цаасаар баталгаажуулсан цаасан хайрцаг бас алдагдсан. Төрийн яамнаас шүү дээ. Төрийн яамнаас. За энийг цагдаагийн байгууллагууд шалгаж байгаа. Саяын амралтын урт өдрүүдээр бас ингээ манай яам тодорхой хадлага гарч энэ бичиг баримтууд алга болсон, компьютерийн хардууд алга болсон бас ийм үйлдэлүүд гарсан гэдэг бас би онцлоод хэлчихье гэж бодож байна. Тэгээ энэ ажлын хэсэгт орж ажиллаж бас тодорхой эрсдэл дагуулж бас эр зориг гаргаж ажилласан манай улсын мэргэжлийн хяналтын байц зэвч нар за манай яамны мэргэжлийн хяналт шинжилгээ мониторингийн газрын хамт олон ажлын хэсэгт орж ажилласан улсууд бас талархал илэрхийлье гэж бодож байна. За ингээд энэ ажлын хүрээнд нийт 71 мянган дипломыг шалгалаа. Нийт боловсролын салбарт 21 аймаг буюу 9 дүүрэгт бол 71 мянган диплом байгаамаа. За энэ 71 мянган диплом гэдэг бол бидний манай салбарт бол СΟВ болон ЕБС-ийн төвшөнд бол 51 мянга гаруй багш сургууль хүмүүжүүлэгч нар байгаа. Тэгэхээр нэг багш 2 дипломтой бас байхыг үгүйсэхгүй. Яг л нэг багш 2 мэргэжилтэй. Тийм учраас 51 мянган багшийн 71 мянган диплом байна гэсэн үг манай салбарт. За энэ 71 мянган дипломоос өнөөдрийн байдлаар энэ өнгөрсөн 6 сарын хугацаанд бид нар 59 мянган дипломыг шалгалаа. 59 мянган диплом. За үндсэндээ 80% гэсэн үг. Цаана 12 мянган диплом шалгагдаагүй цаашдаа өргөж шалгагдах ийм шаардлага үүсэж байна гэж хэлж болно. За эндээс яг өнөөдрийн байдлаар 442 диплом энэ боловсролын бичиг баримтууд зөрчилтэй байна гэдэг нь тогтогдсон. Цаана 2000 энэ боловсролын бичиг баримтууд шижигтэй байна. Жижигтэй бичиг баримтууд байна гэж.
За ингээд ямар одоо зөрчлүүд үүссэн бэ гэдэг асуудал байна. За нэгдүгээрт нь бол дипломын дугаар одоо давхардсан зөрчил 454 байна. За энэ дээр бол бусдын овг нэрийг ашигласан байна. Бусдын гарын үсгээ дураасан, дугаар өөрчилсөн, овг нэр өөрчилсөн, тамга буруу дарагдсан, сканердсан, регистрийн дугаар өөрчилсөн, өөр сургуульд олгосон дугаарыг авч ашигласан гэх мэтлэнгээр одоо энэ зөрчил бол нөгөө 742 зөрчлийн 454 зөрчил нь одоо ийм зөрчил байна. За би эндээс нэг диплом харуулъя. Монгол Улсын их сургуулийн боловсролын их сургууль, сургуулийн өмнөх боловсролын сургуулийн бакалаврын диплом D21 201 305 131 гэсэн энэ дугаартай дипломыг 3 хүнд олгосон. 3 хүнд. Ингээд нэг дипломын дугаараар 3 хүнд диплом олгогдсон. Энэ диплом нь хуурамч. Буюу дахид дуурайж үлдэгдсэн дипломууд гэсэн үг. Монгол Улсын боловсролын их сургууль ингээд дуурайж үлдэгдсэн дипломууд. За нэг ийм зөрчил байна. За хоёрт нь бол боловсролын одоо бүртгэлгүй дипломын дугаар ашигласан зөрчил бол 139 ийм зөрчлүүд байна. За энэ одоо юу гэсэн үг вэ гэхээр тухайн жилүүдэд ихтэй сургуулиуд хуваарлагдаагүй бүртгэл огт байхгүй дугаарыг бичиж хуурамчаар одоо дугаар хуурамч диплом дээр дугаар олгогдсон гэсэн үг. Одоо ингээд ийм нөгөө манай систем дээр байхгүй, дэд боловсролын систем дээр байхгүй. А тухайн жилүүдэд бол нөгөө боловсролын яамнаас дипломын дугаарыг олгож баталгаажуулалт хийдэг. А гэтэл одоо боловсролын яамнаас олгодоогүй нэгдүгээрт, хоёрдугаарт өмнө одоо хүчингүй болсон одоо дугааруудыг ашиглаж энэ дипломуудыг үйлдэгдсэн байна гэсэн. Энэ дипломууд. За 3 дугаар асуудал бол боловсролын байгууллагын буруутай үйл ажиллагаанаас шалтгаалсан зөрчил байна. За энэ бол нөгөө нэг диплом олгодог сургуулиуд. Нөгөө сураагүй эсэлтийн тушаалгүй, төгсөлтийн тушаалгүй мөртлөө шууд диплом бичээд өгчдөг. Газар чих сургууль. Тийм ээ. За үндсэндээ бол Завхан аймгийн 21 суман дээр нэг суман дээр 7, хамгийн ихтэй нэг суман дээр 20 гаруй одоо магистрийн дипломыг суралцаагүй хүүхдүүд дээр диплом бичиж олгосон. Диплом бичиж олгосон. За ингээд энэ дипломуудыг одоо ингэж олгодог ийм явдлыг хавцгаарсан байна. За та бүхэн санаж байгаа 14 хоногийн өмнө боловсрол шинжилгээ ухааны яамнаас 21 одоо сургууль ихтэй сургуулиудын үйл ажиллагааг зогсоосон. За энэ дотроос 13 сургуулийг онцолж одоо зогсоосон байгаа. За энэ сургуулиудын дээр үйлдэгдсэн хамгийн том асуудал бол суралцаагүй хүүхдүүдэд бакалаврын буюу магистрийн диплом олгож ирсэн явдал. Суралцаагүй хүүхдүүд. За ийм 3 дахь төрөл. 4-р нь бол ерөөсөө энэ төгсөгчд олгосон бичиг баримтууд буюу нэгдсэн бүртгэл энэ боловсролын яамны дээд боловсролын системд одоо хуурамч буюу одоо ингээд зөрчилтэй дипломуудын дугааруудыг шивэлт хийдэг, баталгаажуулдаг гэсэн. Нөгөө юу олгогдчихж сураагүй хүүхдүүдийн диплом олгочлаа шүү дээ. Тэгвэл тэрийг алавжуулж нөгөө SS систем дээр алуужуулсан явдлууд гарсан байна. Бас хуулийн ус явдлууд. Тийм ээ. За гих мэтлэнгээр одоо ингээд ийм одоо сүлжээ үүссэн байна гэж хэлж болно. Нэг хэсэг хүмүүс нь одоо хуурамчаар үйлддэг. Нөгөө хэсэг хүмүүс нь баталгаажуулдаг. Тэрийн систем дээр бүртгэдэг гэсэн одоо ийм сүлжээ үүссэн байх одоо ийм магадaltaй ийм онц ноцтой одоо ингээд үйлдэлүүд гарлаа гэдэг бас би онцолж хэлье гэж бодож байна. За ингээд энэ өөрөө эрүүгийн хуулийн одоо зөрчилтэй одоо баримт бичгийг хуурамчаар үйлдсэн бол өөрөө эрүүгийн хуулийн зөрчилтэй учраас бол одоо яг энэ 774 энэ зөрчилтэй дипломын зөрчилтэй асуудлуудыг бол бид нар одоо хууль хяналтын байгууллагын цагдаагийн ерөнхий газарт одоо өнөөдөр авьяасаар шилжүүлж байна. За гэхдээ энийг та бүхэн зөвөр ойлгоорой. Юу гэхээр одоо хаацааж үлдээд байна гэж бити бодороо хаацааж үлдээд байна. За тэгэхээр бид нар ямар ч байсан өнөөдөр ингээд ийм 724 диплом бол зөрчилтэй гэдгийг ингээд бид нар авьяасаар зарлж байна. За тэгээд энэ зөрчлүүд бол тогтоогдсон зөрчлүүд. Яг бол улсын мэргэжлийн хяналтын газар энэ байцаагч нар тогтоогдсон учраас бол энэ бол тийм үндслэл муутай. Эсвэл одоо улс төрийн зорилготойгоор одоо хийж байгаа ийм одоо үйлдэлүүд мэдээллүүд бол биш шүү. Ер нь цаашдаа одоо ингээд боловсролын салбараас одоо ингээд энэ шалгалтууд эхэлж байна. Ер нь боловсролын салбар бол тунгалаг байх хэвээр, шударга байх хэвээр. Бид нар үр хүүхдийн
хувь заяаг одоо зөрчилтөө, дипломын зөрчилтөө багш нараар ингээд заалгаад хувь заяаг нь орхиж болохгүй гэж би сайдын хувьд үзэж байна. Тийм учраас өнөөдөр албан ёсоороос уучлал хүсэж байна. Яг бол одоо ингээд энэ урчилсан байдлаар одоо 700 гаруй зөрчилтөө дипломтой багш сургууль хүмүүжүүлэгч нэрээ одоо ингээд ийм боловсролын салбарт хичээл сургалтын үйл ажиллагаа явуулж байсантай одоо үнэхээр хүчил өчөж байна. Энийг шалгах ёстой. Энээс үүдсэн хор хохирлууд бол одоо мөнгөөр хэмжигшгүй хор хохирлууд гарна. Энийг та бүхэн бүгдээр мэдж байгаа. За өнгөрсөн амралтын өдрүүдээр бол нийгэм баг 2 хуваагдах шиг боллоо. Тийм ээ. Яагаад одоо заавалчгүй эхэлж багш нарыг шалгаж байгаа юм бэ? Эсвэл яагаад одоо ингээд энэ багш нарыг багшлаа тавьж явахад нь одоо заавалчгүй ингэж ийм одоо хурамч дипломтой гэдэг юм зөрчилтэй гэдгээр нь ингэж шийдэх хэрэг байна уу? Үлдээвэл яасан юм бэ? Багш нарын чинь дутагдал маш их байгаа. Юу багш нар дутагдaltaй байгаа үедээ гэх мэтлэнгээр ингээд олон нийгмээс одоо ингээд энэ зүйлүүдийг хэлж явах шиг байна. Энэ би зөв гэж бодож байгаа. Гэлээхдээ ямар ч байсан одоо эмч хүн багш хүн болвол ямар нэгэн байдлаар ийм ёс суртахууны одоо зөрчил наазахын одоо зөрчил мэрэгжлийн зөрчилгүй байх ёстой. Энийг бол бүгд мэдж байгаа. Эмч хүн алдаа гаргах юм бол нэг л хүний амьд хүрнэ. Багш хүн алдаа гаргах юм бол олон мянган хүүхдийн одоо хувь заяагаар тоглогдож үлдэх ийм эмгэнэлтэй гашуун үр дүнгийн тооцоход одоо хэцүү ийм зүйл байгаа учраас энийг одоо бид нар энэ зөрчлийг арилгахаас өөр арга байхгүй. Энэ зөрчлийг арилгахаас арга байхгүй. Тийм учраас одоо ингэж нэг тийм хаацааж үлдэж байгаа зүйл бол биш. За яам дотроос нь бас одоо ингээд ийм зөрчилтэй дипломын зөрчилтэй улсууд гарч байгаа юм байна. За энийг хаацааж авч үлдэх гэж гэсэн ийм харлага сэрлэг төрж байгаа юм билэ. За энэ удаагийн шалгалт бол одоо яг ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн хүрээнд хийгдсэн шалгалт. Цаашдаа бид нар яам, боловсролын ерөнхий газар, боловсролын хүрээлэн, үнэлгээний төв, ихтэйд сургуулиуд дээр бид нар энэ шалгалтыг үргэлжлүүлж хийнэ. Тийм учраас одоо ингэж тийм харлага сэрлэгээр бас ингэ буруу одоо ойлголтоор харж байж болохгүй шүү гэж бодож байгаа. Ер нь цаашдаа төрд ажиллаж байгаа 200 гаруй мянган албан хаагч нар байна. Дээд дунд төвшөнд ажиллаж байгаа. За энийг бол төрийн албаны зөвлөл, за ингээд улсын мэргэжлийн хяналт, за холбогдох хууль хяналтын байгууллагуудтайгаа ажиллаж цаашдаа энэ боловсролын байгууллагаас олгогдсон одоо бичиг баримтын зөрчилтэй хэсгүүдийг бас мухарлах хэрэгтэй гэж ойлгож байна. Ер нь нийгэмд бол маш их том хардлага сэргэлэг байдаг. Тийм учраас энийг бол би мухарлах цаг нь одоо болсон гэж энэ боловсролын сайдын хувьд би ингэж ойлгож байна. Тэгэхээр энэ чиглэлөө бас алдаа авч хэрэгжүүлэх арга хэмжээнүүд байна. За тэгээ цаашдаа за ийм зөрчил гарчлаа. Цаашдаа одоо яг ямар арга хэмжээнүүд авах гэж байна гэж. За тэгэхээр энэ зөрчлүүдийн ихэнх нь дандаа цэцэрлэгийн багш нар, багангийн багш нар байгаа хамгийн аюултай. Тийм ээ үндсэндээ бол нийт 742 гаруй зөрчлөгийн чинь бараг үндсэндээ 500 орчим одоо ингээд энэ багш нарын диплом зөрчилтэй байна гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ дандаа цэцэрлэг, багангийн боловсрол дээр байгаа учраас энэ хамгийн аюултай. Ер нь боловсролын суур өөрөө сургуулийн өмнөх боловсрол, баг боловсрол байдаг учраас бол ингэж бид нэр хүүхдийнхээ одоо хувь заяаг одоо ингэж зөрчилтэй хүмүүсийн гарт бол одоо ингэж хайж болохгүй гэж би ойлгож байна. За энэ бол ингээд үндсэндээ бид нар юугаар нь зарлж байна? Мэргэжлэр нь зарлж байна. За энэ бол бид нар аймаг дүүргээр нь одоо ингэж зарлж байгаа бас ийм тоо байгаамаа. За ингээд цаашдаа бид нар энэ боловсролын бичиг баримтуудаа бид нар блокчейн одоо технологид шилжүүлж байна. Тийм учраас инжилээс ахуулаад сая бэлтгэл ажлууд хийгдсэн. Цаашдаа ихтэй сургуулиуд суралцж байгаа одоо оюутнууд, ихтэй сургууль төгсөж байгаа элсэгчдийн боловсролын бичиг баримтуудыг бид нар блокчейн технологид шилжүүлснээр ямар нэгэн одоо ийм хуурамч бичиг баримтууд үйлдэгдэх, зөрчилтэй дипломууд олгогдох, зөрчилтэй дипломуудыг дипломтой одоо ингээд энэ хүмүүсийг ажил албан тушаал томилох энэ явдал дээр бол эцэс болно гэж ойлгож байгаа. Энэ ажлуудыг бас ингэж эхлүүлж байна гэдэг бас та бүхэн албан ёсоор зарлая гэж бодож байна. За энэ чиглэлээр нэг 11 арга хэмжээг авч хэрэгжүүлъя гэж одоо төлөвлөж байна. За нэгдүгээрт нь бол бусдын дипломын дугаар болон бусдын овгнээр регистрийн дугаарыг ашигласан, диплом дээрх гаруй хэсгийг хуурамчаар дуурайлгаж зурсан, ихтэй сургуульд хуваарлагдаагүй, бүртгэлд байхгүй дугаарыг ашигласан, сургалтын өөр байгууллагад олгосон дипломын дугаарыг ашигласан гэх мэт боловсролын баримт бичгийг хуурамчаар үйлдсэн, хуурамч болохыг мэдсээр үж ашигласан гэмт үйлдэлийг хуулийн байгууллагад шилжүүлж шалгуулах нэгдүгээр. За хоёрдугаарт нь гэмт хэрэг нь үйлдэгдсэн, тогтоогдсон этгээдийн улсад учруулсан охирлыг нөхөн төлөвлөхөөр нэхэмжил гаргах, боловсролын баримт бичгийг хуурамчаар үйлдсэн, ашигласан этгээд болон түүнийг ажил томилсон эрх үхээ албан тушаалтнуудыг ажилласан чиглүүлэх. За гуравт нь өөрт олгодоогүй хүчингүй болгосон дугаар ашигласан,
дипломын дугаарыг зөрүүтэй бөгөөд давхардуулан олгосон, архив бичиг хэрэг хөтөлтийн зааврыг зөрчиж баримт мэдээллийг зөрүүтэй бүрдүүлсэн, огт өгөөгүй гэх мэт зөрчил гаргасан дээд боловсролын сургалтын байгууллагад хугацаатай үүрэг даалгаврагч хариуцлага тооцох. За дөрөвд нь ихтэй сургуулийн тусгай зөвшөөрөл олгох, шинээр хөтөлбөр нээх, оюутан эсвэл үйл ажиллагааг удирдан зохион байгуулагчийг үүрэг бүхий байгууллага, албан тушаалтны ашиг сонирхлын ил тод мэдээлэх, цаашаа давтагдахгүй байх эрх зүйн зохицуултуудыг их юм шаардлага байна гэж харж байна. За тавд нь хуурамч дипломын сүлжээ үүсгэх боломжийг үүсгэсэн албан тушаалтан түүнд хяналт тавих чиг үүрэг бүхий албан тушаалтнуудыг шалгах ажлыг одоо цаг алдалгүй эхлүүлэх юм шаардлага байна. За ингээд зөрчилтэй буюу хуурамч диплом олгосон ихтэй сургуулиудын нэрийг адуу сар бид нар зарлаж байгаа. Үйл ажиллагааг зогсоосон байгаа. За цаашид боловсрол шинжилгээ ухааны яамнаас ихтэй сургуулиудын дипломыг блокчейнээр балхаажуулдаг болохоор холбогдох мэдээллийн систем төвжүүлэлт хийж эрх зүйн зохицуултуудыг бий болгож эхэлсэн байна. За ингээд боловсролын бүх шатны сургалтын байгууллагууд ажил олгогч багшныг ажил томлохдоо блокчейний технологиг ашигладаг, энэ мэдээллийг ашигладаг энэ тогтолцоонд шилжүүлж байна. За ингээд дипломын зөрчилтэй иргэдийн үйлдэл нь гэмт хэргийн шинжийг агуулаагүй тогтоогдсон бол багшийн хүртээмжтэй уялдуулан тэдгээр иргэдийг богино хугацааны сургалтанд хамруулж туслах албан агч, туслах багшаар ажиллуулах боломжийг бид нар өгнө. Боломжийг. За хууль зөрчиж мэрэгжлийн диплом багшлах эрх олгож байгаа мэрэгжлийн төр сургалтын үйл ажиллагааг эрхэлж байгаа байгууллагуудыг цэгцлэх асуудлыг засгийн газрын хурлаанд танилцуулж холбогдох шийдвэрийг гаргуулах чиглэлээр хууль зүйн дотоод хэргийн яам, улсын мэрэгжлийн хяналтын ерөнхий газартай хамтарч ажиллана. За шалгалтанд хамрагдаагүй 12 мянган диплом байна. Багш нарын дипломын талаарх баримт мэдээллийг нөхөн ирүүлэхийг холбогдох боловсролын байгууллагын удирдлагад даалгаж, удирдлагаас өгсөн үүрэг даалгавар биелүүлээгүй багш удирдлагууд холбогдох сахилгын шийдвэрлийг одоо ногдуул харах хэмжээ авна. За эцэст нь аймгийн засаг даргын тамирын газар боловсрол шинжилгээ ухааны газраас хувийн зарим сургуулиудтай хамтран элсэл зохион байгуулж, элсэлтийн дүрм журмаас ангид элсэгт сонгох, тогтоосон хугацааг зөрчиж, боловсрол олгосон асуудлыг тасан зогсоох, энэ чиглэлээр аймаг дүүргийн засаг дарга нарт одоо засгийн газраас албан даалгавар хөргүүлэх за ийм ажлуудыг бид нар бас зохион байгуулж эхлүүлж байна гэдгийг бас та бүхэнд мэдээлчихье. Сая инх хамгаалсан сайд ерөнхийд нь ажлын шалгалт, хэн шалгалтын ажлын талаар дэлгэрэнгүй нөлөөсөө танилцууллаа. Тэгэхээр энэ шалгалтыг манд боловсрол шинжилгээ ухааны яам, мэрэгжлийн хяналтын байгууллагаас хамтарч хийсэн байна. Ямар хүрээ хязгаарыг хамарсан бэ гэхээр ерөнхий боловсролын сургууль, цэцэрлэгийн багш нар түүний удирдах ажилтнуудын дипломын бичиг баримтад шалгалт хийсэн. Тэгэхээр та бүхэн маань нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Яг энэ диплом, энэ шалгалтын маань үр дүнд илэрсэн гэмт хэргийн шинжтэй байж болзошгүй зөрчил илэрсэн учраас энэ илэрсэн 724 зөрчилтэй бичиг баримтыг холбогдох хуулийн хяналтын байгууллагад эрүүгийн хууль заасны дагуу шилжүүлэх үүрэгтэй. Ямар ч иргэн хуулийн этгээд албан тушаалтан гэмт хэргийн шинжтэй мэдээллийг тэр дайранд шилжүүлэх ёстой байдаг. Энэ хүрээндээ би цагдаагийн байгууллагад холбогдох хууль тогтоомж заасан журмын дагуу шилжүүлж байгаа. Ер нь шалгалтын явцад ямар зөрчлүүд яг нэлээдгүй илэрсэн бэ гэхээр сая бас сайтаас хэлсэн. Дипломын дугаар давхардсан зөрчил нэлээдгүй илэрсэн, дийлэнх хувийг гэдсэн. Энэ яг юу хийж чинь гэхээр бусдын овог нэрийг ашигласан байна. За мөн гарын үсгийг дуурайлгасан байна. Дугаарыг нь өөрчилсөн байна. Овог нэрийг нь өөрчилсөн гэх мэт зөрчлүүд байгаа юм. За мөн хоёр дахь нэг дийлэнх хувийг эзэлсэн зөрчил бол бүртгэлгүй дипломын дугаар. Ерөөсөө шинээр дипломын дугаар зохиож бичээд хуурамч одоо тухайн жилүүдэд ихтэй сургуулиудад хуваарлаагүй бүртгэлд огт байхгүй дугаарыг бичиж хуурамчаар үлдсэн. За гурав дахь нь боловсролын байгууллагын буруутай үйлдэл шалтгаасан зөрчлүүд мөн бас дийлэнх хувийг эзэлсэн байна. Энэ нь өөрөө хуурамч загвар бичиглэл бүхий дипломд сургуулийн тамга тэмдгийг дарсан. Өөрөөр хэлбэл хуурамч гэдэг диплом мэдсээр байж эрх бүхий албан тушаалтан маань нөгөө тэр хуурамч бичиг баримтан дээр тамга тэмдгийг дарсан байгаа. За дөрөвт нь боловсролын удирдах дээд байгууллагын ажлын алдаанаас үүдсэн. Энэ нь санаатай юу, санамсаргүй юу гэдгийг хуулийн байгууллага тогтооно. Яг ийм зөрчил илэрсэн учраас хуулийн байгууллага шилжүүлж байгаа. За өмнөх болон дараагийн шатны боловсролын бичиг баримтын зөрчил, бакалавр, түүний дараах мастрын, докторийн гэдэг юм уу, тэр дараа тэр мастер, доктор дээр мөн энэ зөрчлүүд бол илэрсэн байгаа. За бас нэг зөрчлүүд одоо тодорхой хувийг эзэлсэн зөрчлүүд байна. Одоо оюутнаар суралцж байгаа оюутныг багшаар ажилуулсан. Өөрөөр хэлбэл аль бие усаар бакалаврын диплом аваагүй хүмүүсийг одоо янз бүрийн шалтгаан нөхцөл багшаар ажилуулсан ийм зөрчлүүд бол илэрсэн байгаамаа. Тэгэхээр энэ зөрчлүүдийг бид холбогдох хууль тогтоомжийн дагуу заасан журмынхаа дагуу төрийн хяналтын тухай хуульд тухайн хяналт шалгалтын явцад зөрчил илэрсэн бол талсан зогсоож холбогдох гэмт хэргийн шинжтэй мэдээллүүдийг хуулийн байгууллагад шилжүүлдэг. Хуулийн байгууллагад шилжүүлээд энэ 724 дипломын зөрчил хэн гэдэг иргэн, хэн гэдэг удирдах ажилтан,
Ямар сургуулийн багш, ямар боловсролын яамны ажилтнууд хамтран оролцсон байна гэдэг нь тогтоогдсны дараа албан ёсоор нэр стандарт зарлах юм аа. Энэ 724 субъектийн хувьд. Ийм зөрчилүүд илэрсэн байгаа шүү гэдгийг та бүхэндээ товчхон мэдээлье. За энэ зөрчил гаргасан багш нарыг чөлөөлсөн дээр хаа. Тэг. Чөлөөлсөн дээр шудраг ёсонд нийцэх болов гэж бодож байна. Тэгээд зөрчлөө шалгуулаг ингээд үнэхээр зөрчлөн тэр одоо гэмт хэрэг үйлдэлсэн тогтоогдсон бол тэгээд энэ хүн дахиж ажиллах ёс суртахууны бөгөөд одоо мэргэжлийн хариуцлага хүлээх ёстой гэж ойлгож байгаа. За хоёрдугаар асуудал бол энэ багангийн багш нарын хэрэгцээгээ сайн тооцож яасан уу гэж бас багангийн багш нар маш их хэрэгцээтэй. Цэцэрлэгийн СОБ-ийн багш нар маш их хэрэгцээтэй байна. Ер нь манай боловсролын салбарт бол 3000 орчим багш нарын хэрэгцээ шаардлагууд бас байна. Тэгэхдээ бид нар ямар ч байсан ийм дипломын зөрчилтэй багш нараар айрмаа хангаж болохгүй шүү дээ. Энэ бол би зарчим гэж ойлгож байгаа. За тэгэхээр бид нар дотоод маш болцоонууд байна. Өнөөдөр ихтэй сургууль төгсөөд ажилгүй байгаа 1700 орчим багш нарын тоо байна. Ажилгүй байгаа. Одоо ажилд орж чадахгүй байна гэсэн үг шүү дээ, тийм ээ. За мөн тэтгэврт гарч байгаа багш нар за өөр одоо нөгөө Монгол Улсын их сургуулийг багчаар биш одоо химчээр, физикчээр, математикчаар төгссөн 700-800 орчим хүүхдүүд байна. Тэгэхэд эднийг бид нар ер нь одоо дүүцүүлэх, мэрэгшүүлэх энэ сургалтанд хамрагдаад ямар ч байсан байгаа энэ ерөнхий боловсролын сургуулиуд дээр үүсэж байгаа энэ багш нарын хэрэгцээгээ хангахын болцоо байх болов уу гэж харж байгаа. За цаашдаа бол бид нар манай энэ боловсролын байгууллагын одоо манай боловсролын шинжилгээний хамгийн гол зүйл бол бид нар ерөөсөө чанартай боловсролыг л олгоё гэж байна. Хүүхэд бүр чанартай боловсролыг олгоё. Яг нэгдүгээр сургуулийн боловсролыг эсвэл энэ өндөр төлбөртэй Кембрижийн сургуулийн боловсролыг төрийн өмчийнхаа 650 сургуульд олох ёстой. Тэр үүднээсээ бид нар энэ жил одоо багшийн тасралтгүй хөгжлийг дэмжих жил болгож зардаж энэ дээр маш том мөнгө тавьж байгаа. Үр дүнд суурилсан санхүүжилтийг бид нар зарлаж байгаа. Сая бид нар багш нарынхаа цалингийн доод хэмжээг сая 50000 төгрөг болгосон. За ингээд цаашдаа бид нар ерөөсөө одоо энэ тэргүүлэх багш, зөвлөх багш нараа одоо ментор багш бэлдэх энэ Монгол улсад энэ тогтолцоог яг одоо бэлтгэхийн ажлуудыг бид нар эхлүүлсэн. За сая одоо бид нар Монгол улсын 541 зөвлөх багш нарыг Улаанбаатар хотод урьж ментор багшаар бэлдэж хөдөө орон нутагт нь одоо явуулж байна. Цааш дээр нь хөдөө орон нутаг нийслэлийн одоо аслагдсан дүүргүүд дээр байгаа сургуулиудыг сургалтын чанарыг сайжруулах чиглэлөө бодиттой алхмууд энэжлээс хийгдэж байгаа гэдэг та бүгд мэдж байгаа. Жишээ нь одоо энэ Баянзүрхийн аслагдсан дүүргүүд дээр 1-р сургууль 11-р сургуулийн менежментээ одоо сайжруулах, хөтөлбөрийг сайжруулах одоо 1-р сургууль 11-р сургуулийн багш нар одоо энэ захын сургуулиуд дээр очиж ажиллах, тийм хөдөө орон нутагт одоо очиж ажиллах энэ ажлууд бас эхэлж байгаа гэдгийг бас хэлье. Тэгээд багшийн мэргэжлийн ажлуулах институтыг бид нар өөрчлөөд боловсролын ерөнхий газар болгосон. Тийм учраас бол одоо бид нар багш нар ажлын байран дээр тасралтгүй хөгжих одоо энэ боломжуудыг бид нар үр дүнд суурилсан санхүүжилт буюу нэг хүүхдийг сургаж байгаа хувьсах зардлаараа бид нар багш нарын хөгжлийн асуудлууд, тийм ээ, багш нарын хичээл практикийн зардлын асуудлууд, багш нарын интернетийн датаны хэрэглээний асуудлууд, багш нарын эрүүл мэндийн асуудлуудаа ингээд нэг хүүхдийг сурах хувьсах зардлаараа дамжуулж одоо бас ингэж багш нараа дэмжих энэ бодлогод явуулж байгаа гэдгийг хэлхийг хүсэж. Энэ дээр одоо нэг үхрийн өвөр дөргөл 1000 үхрийн өвөр дөргөнө гэдэг чинь манай багш нар эмзэглэж болохгүй. Бид нар 51000 багш нар байна. 51000 багш нараас дөнгөж 747 орчим багш нар 774 багш нарын диплом нь зөрчилтөө байж болцгүй л гэдэг юм дүгнэлтүүдийг хийж байгаа гэдэг бас хэлэх хэрэгтэй. Тэрнээс бүтэн багш нарын айрам гэдэг юм уу, бүтэн багш нар маань бүгдээрээ одоо ингээд ийм диплом зөрчилтөө, тийм ээ, ийм багш нар одоо багш нартай болчоогүй юм шүү гэдгийг бас би давхар онцолж хэлье гэж би бодож байна. За сэтгүүлчийн асуултанд хариулъя. За ер нь энэ гэмт хэрэгт холбогдсон ямар ч албан тушаалтныг яг тухайн гэмт хэрэгт одоо тухайн эрүүгийн гэмт хэрэгт хяналт тавьж байгаа прокурорын шийдвэрээр шаардлагатай бол албан тушаалаас нь төтгөлзүүлдэг бол зохицуулалт байгаа шүү. Төтгөлзүүлдэг тодорхой хугацаанд. Тэр гэмт хэргийн шинжтэй зүйл маань эцэлхэн шийдвэрлэгдсэний дараа албан тушаалын төтгөлзүүлэх хэсгийг одоо үргэлжлүүлэх хэсгийг шийдэж байгаа. Бас ингэж явж байгаа. За сая манай мэргэжлийн ялтын байгууллагатай асуулаа. За мэргэжлийн ялтын байгууллага бол энэ төрлийн шалгалтуудыг бол хийж исэн. Ер нь тухайн төрлийн байгууллагуудын санал хүсэлтээр одоо жишээ авах юм бол шүүхийн ерхий зөвлөлөөс хүсэлт ирээд шинээр томилогдож байгаа шүүгчнэрийн дипломын бичиг баримтад шалгалт хийгээч гэдэг. Манай мэргэжлийн ялтын байгууллагын боловсролын чиглэлийн ялтын байцаагч нар шалгалт хийгээд энэ зөрчилтэй байна, зөрчилгүй байна гэдэг зүйлийг илрүүлээд зөрчилтэй байх юм бол цагдаагийн байгууллагт, зөрчилгүй байх юм бол тухайн байгууллагт энэ зөрчилгүй дипломын баримт бичиг байна. Төрийн байгууллагуудад бол хийдэг яг энэ чиглэлээр. Яг салбарын хэмжээнд
одоо энэ олон багш нарыг салбарын хэмжээнд хийж байгаа нь бол яг энэ боловсролын яамтай хамтарсан ажлын хэсэг гаргаад хийж байгаа маа. Ер нь бол цаашдаа ганцхан боловсролын салбар гэлтгүү шаардлагатай гэж зүйл түрүүн их хамгаалсан сай танилцуулсан төрийн албаны зөвлөл холбогдох бусад байгууллагуудтай хамтраад энэ төрлийн шалгалтуудыг бол өмнө нь бол хийж исэн салбарын хэмжээний томоохон шинжилгээг хийхээр бас мөн адил төлөвлөж байгаа. За яг энэ жил бол одоо бид нар ямар ч байсан цэцэрлэгийн насны хүүхдүүдэд 100% цэцэрлэгт хамрагдах одоо энэ шийдлүүдийг бид нар танилцуулаад ингээд эхний эсэлтүүдээ аваад за ямар ч байсан харьцангуй нөгөө чоочтой хаалганы үлддэг байсан цаана алддаг байсан 38 мянган хүүхдүүдээс одоо 30 гаруй мянган хүүхдүүд асуудлыг шийдчихэд ингээд нэг арай асуудал шийдсэн маягтай байгаа үстэй энэ үнэн биз дээ тий. А амьдрал баян учраас одоо юу гэдгийг тодорхой бүртгэлээ шалтгаалаад ингээд нэг юм бид нар чинь 2 дахь 3 дахь бүртгэл хийх гэдэг байна шүү дээ. Одоо дахиад 2 дахь бүртгэл зарлах гэж шүү дээ. Цаана одоо биднэрт даруй ашиглагдаагүй 19 мянган хүүхдийн цэцэрлэгийн сууд бэлэн байна. 2 дахь бүртгэлтэй бэлэн авах. За ер нь бол бас нийгэмд ингээд нөгөө юмыг манайхан харуулах дуртай учраас ерөөсөө нөгөө нэг хүүхдэд ногд метр квадратыг багасгаад нэг хүүхдээр нэг 50 60 хүүхд нэг ангид 50 60 хүүхд одоо чихээд байгаа юм байна лээ гэсэн ийм зүйл байна. За ийм зүйл байх юм бол аль цэцэрлэгийн аль бүлэг дүүрэг дээр 60 хүүхэд авсан байна. 50 хүүхэд авсан байна гэдгийг та бүхэн 11 дээр буюу манай одоо боловсролын байгууллагын энэ лавлах хуцанд хэлж болно. Энийг бид нар шалгуулна. За нэгдүгээр анги дээр байгаа хүүхдүүд ачаалттай байгаа сургуулиуд байгаа. Улсын хэмжээнд ерөнхийдөө 3 ээлжинд орчих гээд байгаа 41 сургууль байна. За энэс бол баг үндэстэй Улаанбаатар хотод бол нэг 17 орчим сургууль, 18 орчим сургууль байна. За энэ дээр бид нар дахиж энэ цэцэрлэгийн хүртээмжтэйгээ хамт одоо дүүргүүд дээр ажилласан учраас бол бид нар аль болохоор 3 ээлжинд орчих ийм эрсдэлүүлсэн сургуулиуд дээр бид нар түрээсийн байр, сургуулийн түрээсийн байруудыг бас түрээслэж яаж байгаа. Энэ хичээл жилүүдийг эхлүүлж байгаа. Тэрнээс биш нэг хүүхэд одоо нэг ангид 50, 60, 70 хүүхэд чигчээд одоо ингээд бид нар ингээд сургуулийн хүртээмжийг шийдэж гэнэ гэдэг одоо ийм дүгнэлтийг бас хийж болохгүй. Аль нэгэн сургууль дээр зөрчил байх юм бол энийг одоо 11 буюу манай мэдээлэл мониторингийн газарт одоо энэ мэдээллүүдээ бас хүргүүлж болно. Яг энэ жилийн нэг давуу тал бол e-Mongolia системээр бид нар цэцэрлэгийн бүртгэлийг хийсэн, дунд сургуулийн бүртгэлийг хийсэн. Хамран сурах тойрог гэдэг одоо зарчмаар анх удаа одоо энэ бүртгэлийг улс орон даяар хийсэн шүү дээ. Зөвхөн Улаанбаатар хотод биш. Энэ маш том үр дүн гарч байна. Одоо аймгийн төвүүдэд ойрхон байдаг сумдын сургуулиуд ч хоосорсон байсан шүү дээ. Гүнэл бүгдээр аймгийн төвд орчдөг байсан. Өнөөдөр яг e-Mongolia гэдэг энэ бүртгэлээс бид нар одоо юу хийхэд бүртгэлэхэд 40 гаруй мянган хүүхэд хөдөө орон нутгаас аав ээжүүд нь ах トゥ нарт нэг тийм эмээ үүд нь Улаанбаатар руу өгөөд явуулцдаг. Энэ тооч өнөөдөр бэлэн болж шүү. 40 гаруй мянган. 40 гаруй мянган бүртгэлгүй байсан хүүхэд өнөөдөр Улаанбаатар хот дээр ороод ирж байгаа гэдэг бол манай ерөнхий боловсролын сургууль дээр маш том ачаал үүсгэж байна л гэсэн. Тэгэхээр энийг одоо бид нар ямар ч байсан энэ бүртгэлийнхаа тоог нэг болгож авъя. Тийм ээ улсын бүртгэлийн газар нэг өөр тоотой, статистик нэг өөр тоотой, дүүргэн нэг өөр тоотой, яам нэг өөр тоотой гэж болохгүй шүү дээ. Тийм учраас энэ бидний захимжилтын хүрээнд ямар ч байсан тоогоо нэг болгож аваад тэгээд энэ хамран сурах тойргоороо бид нар одоо зарчмаараа ингээд ихний элсдүүдийг хийлээ. За ингээд олон зүйлүүд гарч байгаа учраас бид түрүүн хэлсэн амьдрал баян учраас олон зүйлүүд гарч байгаа. Бидний тооцоолоогүй одоо ийм зүйлүүд гарч байгаа учраас энийг тухайн одоо хамран сурах тойрог дээр нь байгаа асуудлуудыг сургууль дээр нь одоо энэ асуудлуудыг шийдвэрлээд явж бүрэн боломжууд нь байгаа л гэж бодож байна. Бид нар сургуулиуд дээр нөгөө хариуцлагатай жижигрүүд ажиллаж байгаа шүү дээ. Бас улсын бүртгэлийн газартай бид нар хамтраад хуучин энэ төр орчин суугчдын бүртгэлийг хийхэд 5 хоног ордог байсан бол одоо бид нар 24 цагийн горимж шилжүүлээд ингээд явж байгаа шүү дээ, тийм ээ. Тийм учраас манай иргэд маань өөрсдөө хариуцлагатай байл гэж хэлэх гээд байна. Одоо өнөөдөр ингээд та бүхэн хэлэхэд би одоо өнөөдөр Улаанбаатар хот руу орох гэж байна гэдэг цэцэрлэгийн бүртгэл хийсэн 6000 хүн биш үү? Хизээ ирэх нь мэдэхгүй. Яаж ирэх нь мэдэхгүй. Аль дүүрэг нь амьдрах гэж мэдэхгүйгээр ийм хариуцлагагүй жишээ нь амиа удсан юм үйлдэлүүд бас байж болохгүй ч тийм. За бид нар энэ намар ерөнхийдөө ингээд энэ 60-аас дээш хувийн гүйцэтгэлтэй байгаа энэ бүх объектуудыг энэ жилдээ бид нар ашиглалтанд оруулъя гэдэг энэ ажлыг бас яам нийслэлийн засаг даргын тамгын газар, нийслэлийн боловсролын газартайгаа хамтраад одоо ингээд ажиллаж байна. За ингээд сая бид нар засгийн газрын хуралдаан дээр 60-аас дээш хувийн гүйцэтгэлтэй байгаа нэг 50 орчим объектууд байгаа юм. Наадхан чинь наа сургууль чинь бас орж байгаа. Тийм учраас эдний нөгөө үнийн өсөлтийн барилгын үнийн өсөлтийг тооцсон одоо шийдвэрүүдийг гаргаж байгаа. За хоёрдугаарт нь бол 23 оны төсөв дээр одоо үлдсэн төсвийн зөрүү гарах юм бол энэ нь 23 оны төсөв дээр тавья гэдэг тухайн компаниудтай бид нэр хилцээр хийгээд 60-аас дээш хувийн гүйцэтгэлтэй байгаа энэ цэцэрлэг сургуулиудыг 12 сарын 31-ээс өмнө одоо шахаж оруулах ийм л ажлыг бас зохион байгуулж байгаа. Гэхдээ яг ингэсэн жил бүхэн нэг 15 тэрбум төгрөг энэ нөгөө сандал ширээ тоног хөрөмжөд одоо тавьдаг байсан юм байлээ. За тэгээд ингээд энэ сая чинь нөгөө төсвийн хэмнэлтийн тухай хуулиар чинь энэ төсвийг чинь хэмнэгдсэн. Тэгээд нөгөө энэ жил санхүүжих дүн нь одоо 15 төсөв төрөлх нь 15 тэрбум, санхүүжих дүн нь 3 тэрбум байсан бол нөгөө
төсвийн хэмнэлтийн тухай хуулиар 600 сая төгрөг болгоод 2.4 тэрбум төгрөг насгдсан учраас энэ тендерт үнэхээр компаниуд орохгүй байна. Санхүүжих дүн нэгдүгürt байгуулсан, хоёрдугаар үнийн өсөлт гарч чадбайгаа учраас энэ жилийн ерөөсөө манай энэ хөрөнгө оруулалтын гүйцэтгэл маш муу гарч байна. Одоогийн байдлаар бид нар чинь 80% тавих хэвээр гүйцэтгэл дөнгөж 60% байна. Тийм учраас бол одоо бид нар энэ Монгол Улсын засгийн газар дээр ярьж энэ үнийн өсөлтийг тооцоолох улсын их хурлын тогтоол байгаа. Энэ асуудлуудыг шийдвэрлэж энэ компаниуд дээр үүсэ асуудлыг шийдэх юм байна гэж байна. Олон цэцэрлэгүүд өнөөдөр одоо сандалгүй, ширээгүйгээр одоо үйл ажиллагаа хийж байгаа үнэ. Энээс хөлчлөө чиё тийм ээ. Гэхдээ одоо сургуулаараа бид нар шийдэд явчих энэ боломжууд байгаа. Ер нь бол нөгөө удирдлага санхүү засаг захиргаа нутаг дэвсийн нэгжийн тухай хуулиар чинь энэ сургуулийн засварууд одоо тоног төхөөрөмжөө ширээ сандууд бол аймаг луга, сумдууга, дүүрэг луга шилжчихсэн шүү дээ. Тийм ээ. 11 сургууль байгаа. 11 сургууль. Тэгээ 11 сургууль түрээсийн байраар энэ жил одоо шинээр зохион байгуулагдана. За ямар ч байсан 2 сургууль бол нэг цахимаар бас биш шүү. Та нар танхим цахимаар 2 сургуулийн асуудал байгаа. Энийг ямар ч байсан 10 сарын 15 гэхэд тэр 2 сургуулийг бид нар ашиглалтанд оруулахаар бас манай боловсролын ерөнхий газар ажиллаж байгаа. Ер нь 12 мянган оюутны л одоо болцоо байдаг шүү дээ оюутны байрууд дээр. Тэгээд энэ жилээс явхуулаад энэ оюутны байрыг бид нар энэ бүртгэлийг цахимаар одоо энэ бүртгэл авч хийх ажлуудыг эхлүүлж байна. Энэ бас тодорхой үр дүнд хүрж байгаа. Ер нь цаашдаа бол бид нар энэ 150 мянган оюутан хөдөө орон нутгаас баруун үндсэндээ 78 мянга орчим оюутнууд ирж байгаа. Тэгэхээр бүгднийг бид нар дотор байраар хангана гэдэг бол энэ төрийн үүрэг бол биш. Тийм ээ. Тийм учраас энийг цаашдаа одоо энэ оюутнуудын дотор байр ямар хэлбэрээр байх ёстой юм бэ гэдэг дээр бол тодорхой энэ тогтолцооны буюу концепцийг гэдэг шинжилгээ хэмжээжгүй шаардлага байна л гэж харж байна. За тэгэхээр би энэ жил бол ерөөсөө бүх сургуулийг хамран сурах тойрогоор нь улс орон дээр элсэлт хийсэн. Энэ бол тодорхой үр дүн гарч байгаа. Тэр ч юм уу 17 нөгөө сургууль нэр бүхий сургууль байгаа шүү дээ, тийм ээ. Хамран сурах тойргийн бус хүүхдүүд авдаг. Тэр нь 40-50% нь хүрсэн байдаг. За энэ сургуулиуд дээр маш том ягц дэвшил гарсан. Би зөвхөн 1-р сургуулийг хэлхийг хүсэж байна. 1-р сургууль дээр 9 сарын 1-нд 1-р ангид 9 бүлэг дээр нэг ангин 60 хүүхэдтэй 540 хүүхэд авдаг байсан. Эний бараг 60-70% нь хамран сурах тойргийн бус хүүхдүүд авдаг байсан. За энэ жилийн одоо хамгийн сүүлийн бүртгэл дээр 1-р сургууль дээр 100 гаруй хүүхдүүд л авч байгаа. Зөвхөн хамран сурах тойргийнхаа. Энэ юу гэж хэлж байгаа нөхөр 1-р сургуулиуд дахиад 460 машин өглөө хүүхдэд зөөхгүй, орой хүүхдэд зөөхгүй ийм боловцоог 1-р үүсэж байна. Хоёрдугаарт нөгөө багш нар дээр ачаад буурсан. Багш нар дээр одоо 1-р сургууль, 18 дугаар сургууль, 23 дугаар сургууль, 11 дугаар сургууль гэдэг бидний нөгөө сайн сургалтын чанартай байдаг энэ сургуулиудын ачаалал 1-р ангийн ачаалал бол эрс бурсан. Энийг одоо би эх 7 хоногт энэ эхний нөгөө эсэлтийн дүн танилцуулна, авилгалтай тэмцэх газартаа нийлж энэ мэдээллүүдийг хийн. Яг авилгалтай тэмцэх газартаа хамтраад хийсэн бүртгэл, цахим бүртгэл хийснээрээ одоо яг ямар үр дүн гарсан бэ? Хамран сурах тойргийн зарчмаар одоо эсэлт хийснээр одоо ямар одоо дэвшлүүд гарсан бэ гэдэг асуудлуудыг эх 7 хоногт тусгаалсан бас хэвлэлийн байгууллага гинэ. За сургуулийн автобусуудыг ажиллуулж эхэлж байгаа. Энэ сургуулийн автобусууд болохоор аль болохоор ачаалал өндөртэй байгаа, аль болохоор нийслэлийн аслагдсан одоо дүүргүүдэд байгаа гэрээсээ хол тийм ээ явж байгаа хүүхдүүд дээр одоо энэ сургуулийн эхний автобусуудыг манай нийслэлийн хөрөнгө оруулалтаас ингэж шийдвэрлэж байгаа. Цаашдаа бол аслагдсан одоо сургуулиуд дээр бол бид нар нийслэлийн юуны сургуулийн автобусуудыг ажиллуулах одоо ийм хэрэгцээ шаардлага байна гэж харж байгаа. Хоёр дахь хэлсэлт 9 сарын 10-наас эхэлнэ. Тийм. Ер нь яг хоо ингэсэн байлаа. Саяын Монголын цахим бүртгэлээр нийт 112 мянган хүүхдийн бүртгэл хийлээ шүү дээ. 112 мянган хүүхдийн бүртгэлээс одоо тэр хөдөө орон нутгаас хизээ ирэх нь мэддэхгүй байгаа 6800 орчим одоо тоог бид нар цэвэрлж байгаа. Дахиад дээрэс нь нөгөө нэг айлын 3 хүүхэд 3 өөр цэцэрлэгт одоо хуваарлагдсан байна гэдэг ийм шүүмжлэлүүд гарч ирсэн. За энэ бол юунаас үүссэн бэ гэхээр 1-р хамран сурах тойрог. За 2-дугаарт бол бид нар 5 насыг 100%, 4 насыг 100%, 3 насыг 100% авъя гэдэг энэ бодлого барьсан учраас магадгүй нөгөө ах нь 5 настай ахны хажуугийнхаа цэцэрлэгт 2 настай дүү нь бас нэг арай нэг жаахан хол цэцэрлэгт хуваарлагдсан байхыг үгүйсэхгүй. Гэхдээ бид нар энэ одоо алдааг засаж залруулж яана. Гэхдээ хамгийн гол зүйл бол 3 хүүхэд гуруулаа өөр хаягтай байна шүү. Нэг нь аавынхаа нэр дээр хаягтай байна. Нэг нь ээжийнхаа нэр дээр хаягтай байна. Нэг нь өвөө эмээгийнхаа нэр дээр хаягтай байна. Тийм учраас оршин сууж байгаа энэ хаягийнхаа бүртгэгийг бид нар нэг болгоод өгөөч л гэж хүсэж байгаа шүү дээ. Тийм ээ. Одоо ээж нь 1-р төрөхөд төрөх гэж юмаа гэд хаягаа шилжүүлээд дахийнхаа байрыг түрээслээд ирсэн. Ээжийнхээ бүртгэл дээр нэг хүүхэд. Аав нь хуучин байран дээр нэг бүртгэлтэй хүүхэд. Өвөө эмээ нь хотын төвд байгаамаа гэд ингээд нэг хүүхдэд тавьдсан. Нэг айл 3 бүртгэл дээр амьдарч байгаа нөхцлөөс болж байгаа. Ийм л одоо зөрчлүүд гараад байна шүү дээ, тийм ээ. За энэ жил бол ямар ч байсан Өмнө Говь аймагт одоо шинжлэх ухааны технологийн их сургууль, салбар сургууль сая байгуулагдлаа, тийм ээ. 100 анхныхаа одоо эсэлтийг 120 хүүхдийн эсэлтийг Улаанбаатар хотод биш, Өмнө Говь аймагт
авч одоо ингээд хичээл сургуулийн ажлыг эхэлж байна. Цаашдаа сая бид нар одоо энэ ихтэй сургуулиудын өөрчлөлтөөр ховд сургуулийг Монгол Улсын их сургуулийн салбар тийм ээ, Эрдэнэт сургуулийг Монгол Улсын их сургууль, Дорнод их сургуулийг Монгол Улсын их сургууль, Арангай Монгол Улсын их сургуулийн салбар сургууль болгож байгаа учраас одоо жилд нөө шинээр орж ирж байгаа нэг 20 гаруй мянган оюутнууд шинээр орж ирж байгаа нэгдүгээр курстэй. За энэ оюутнууд бол 1-2 дугаар курстэй нөө ерөнхий эрдмийн хажуудыг орон нутг дээр одоо үзээд 3-4 дугаар курстэй Улаанбаатар хот дээр ирэх. Улаанбаатар хотын 3-4 дугаар курст сурж байгаа хүүхдүүд дархан Эрдэнэт рүү дадлагаа хийж 3-4 дугаар курстэй 2 дээр нэмэх нь 2, 3 дээр нэмэх нь 1, 1 дээр нэмэх нь 3 гэсэн одоо ийм сэндвич хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх ажлууд бас энэ жилээс эхэлж байна.